Эйм чигэл радио мэдээ. Сайн байцгаана уу? Эмжил радио тав хүнд 17 дугаар жарны галзуурлагч хэмээх модон хөнжилийн могоо цаг буюу 2015 оны 4-р сарын 11-ний өдрийн 10 цагийн мэдээ хүргэх гээд бэлэн боллоо. Дотоод мэдээ. Нэг хорвоо аян сарын турш үргэлжилнэ. Амар тайван чингэлтэй хөтөлбөрийг хэрэгжүүлэх зорилгоор чингэлтэй дүүргэдэх цагдаагийн 1-р хилцсээс санаачлан 1 хороо 1 сарын аяныг энэ 4-р сараас тус дүүргийн 8-р хорооны нутаг дэвсгэрт эхлүүлээд байна. Энэхүү аяны хүрээндээ цагдаагийн хилцэн албагчид хороонд оршин сууж байгаа айл өрхөө нэг бүрийн иргэдтэй уулзаж ах амьдралтай танилцаж судалгаа авч бүртгэлжүүлэх санал хүсэлтийг нь авах төвний мөрөөр гэмт хэрэг зөрчлөөс урчлан сэргийлэгч хүлээр ажил зохион байгуулж иргэдийг аюулгүй амар тайван орчинд амьдрах нөхцөл бололцоог бүрдүүлэх зарим шаардлагатай ажлыг холбогдох эрх бүхий байгууллагад хандан шийдвэрлүүлэх юм. Чингэлтэй дүүргийн 8-р хорооны хувьд 1170 өрхөө 4000 гаруй иргэн оршин суудаг 30 гаруй нийтийн байртай 32 ажуух нэгж байгуулга үйл ажиллагаа явуулдаг юм байна. Парагийн дэм. Хөгжлийн бэрхшээлтэй иргэд жолооны курст хамрагдах боломжтой болжээ. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн санаачлахаар жолооны курс суралцсан тээврийн хэрэгсэл жолоожж ажил амьдралаа дэм болох зорилгоор хүсэл гаргасныг үндэслэн Улаанбаатар хот Дархан уул Орхон аймгуудад тус бүр нэгийг нээн ажилуулж байгаач. Өмнө нь энэ төрлийн жолооны курс хичээлэх хөл иргэцэн орчмог дутмаг материалын база байдгүйгээс хөгжлийн бэрхшээлтэй иргэд жолооны курст хамрагдаж чаддгүй байсан байна. Дараагийнхэн. Нэг сая мод ургулах хөдөлгөөнийг эхлүүллээ. Байгаль орчин ногоон хөгжил аялал жуулчлалын яамнаас 1 сая мод ургулах хөдөлгөөнийг эхлүүлж байгаа талаар танилцуулсан байна. Энэхүү хөдөлгөөнийг энэ сарын 15-наас эх 9-р сарын 15, 10-р сарын 1-ээс 11-р сарын 1 гэсэн 2 үе шаттай хэрэгжүүлэх ажээ. Эхний үе шатанд 1 сая мод тарж арчлан 2-р үе шатанд модоо нөхөн тарж цэнийг услалгаа хийж ажлыг хийхээр төлөвлөсөн байна. Энэхүү хөдөлгөөнийг нийслэлийн 9 дүүрэг 21 аймгийн төв болон бүх сумдыг хамран хэрэгжүүлэхээр төлөвлөж байгаа ч. Дараагийн мэдээ. Эсэлтийн ерөнхий шалгалт өгөх хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн тоог гаргана. Төвөр нутгийн боловсролын газрын удирдлагууд аймаг дүүрэгт нь эсэлтийн ерөнхий шалгалт өгөх хөгжлийн бэрхшээлтэй хичнээн хүүхэд байгааг тооцоолж албан бичгээр санал хүргүүлсэн байна. Энэхүү хүсэлтийн дагуу шалгалтын материал анги танхим бэлтгэ боловсролын үнэлгээний төвөөс мэдэгджээ. Гэтэл орон нутгийн удирдлагууд үүнд хойр хандаж байгаа талаар боловсролын үнэлгээний төвөөс мэдэгдсэн байна. Дараагийн мэдээ. 3 тэрбум төгрөгөөр болсон хог боловсруулах үйлдвэр уналтанд орсон байна. Улаан чулуутын хогийн цэгтэй хаяадрилэн сүрдүүлэнтэйгээр нээлт хийж 3 тэрбум төгрөгөөр сүндэрлсэн гэдэг хог боловсруулах үйлдвэрийн үйл ажиллагаа нь зогссон байна. Энэхүү хог игдлэл ангилан ялгах боловсруулах хатуу төрш үйлдвэрлэх зорилттой үйлдвэрийг Солонгосын Койко олон улсын байгууллага 3.5 сая амдолларын хөрөнгө оруулалтаар байгуулж байжээ. Харин энэ үйлдвэр өнөөдөр хог хураах агуулах болж хувирсан байна. Дараагийн дэ. Богдууланд СМ-ийн уулзалтанд зориулсан өндөр зэрэглэлийн хотхон баригдаж байна. Төрийн тусгай хамгаалалтаа газруулах Богдуулын аманд нэгэн шинэ байгууламж баригдаж байна. Тодорхойлбол энэ нь СМ Виллаж гэх дээд зэрэглэлийн хотхон ажээ. Огтхныг 2016 оны 7-р сард Улаанбаатар хотод болох СМ-ийн дээд хэмжээний уулзалтанд хүрэлцэн ирэх төрийн тэргүүнүүдийг хүлээн авах зориулан барьж байгаа юм байна.
Айсын дөрөлцөөр нийт 53 улс орны 5000 гаруй зочид хүрэлцэн ирэх гад одоогийн байдлаар тус урлагд зориулж улсын төсвөөс хэдийн хэмжээний хөрөнгө мөнгө зарцуулсан нь тодорхойгүй байгаа юм. Дараагийн мэдээ. Иргэний нисгийн үндэсний корпорац байгуулна. Засгийн газрын ээлжид хурлаанаар иргэний нисгийн ерөнхий газрын бүтцээс нисэх буудлуудыг удирдах газар нь нислэгийн хөдөлгөөн удирдах газрын чиг үүргийг тусгаарлан иргэний нисгийн үндэсний корпорац төрийн өмчит үйлдвэрийн газрыг байгуулах шийдвэр гаргалаа. Учир нь сүүлийн жилүүдэд олон улсын террорист бүлэглүүдийн үйл ажиллагаа идэвхжиж иргэний нисгийн эсрэг хууль бус ажиллагаанууд удаа дараа гарсаар байгаа нь энэ салбарын аюулгүй ажиллагааг хангах арга технологиод өөрчлөлт оруулах шаардлагатай нөхцөл байдлыг үүсгэжээ. Түүнчлэн олон улсын иргэний нисгийн байгууллагаас аюулгүй байдлын олон улсын стандарт шаардлагуудад удаа дараа нэмэлт өөрчлөлт оруулсан бөгөөд тэдгээрт нийцүүлэн үндэсний хөтөлбөртөө нэмэлт өөрчлөлт оруулж ажиллахыг гишүүн улс орнуудаа уриалсан байна. Гадаад мэдээ. Солонгос улсын ерөнхийлөгч Пакине Латин Америкийн орнуудад айлчлана. Солонгос улсын ерөнхийлөгч Пакине ирэхэд 4-р сарын 16-ны өдөр Латин Америкийн дөрвөн орнд айлчлахаар мордно. Тэрээр Перу, Чили, Бразил гэсэн 3 орнд айлчлах төлөвлөгөөтэй байсан ч Колумбусын ерөнхийлөгч Хуан Манул Сантус түүнийг эх орондоо хүрэлцэн ирэхийг өөрийн биеэр хүссэн тул уг хүсэлтийг хүлээн авсан байна. Ерөнхийлөгч Пакине Латин Америкийн орнуудаар 9 шөнө 11 өдөр айлчлахаар мордох үйл явдалтай зэрэгцэн Сиволю улс онгоц осолдож 300 гаруй зорчигч амнаасаа алдсан гонигт явдал тохиолдсны 1 жилийн ой болох гэж байна. Ослоор амнаасаа алдсан зорчигчдын гэр бүлийн гишүүд эх 16-ны өдөр осол болсон жинд барлын ирэг дээр очин хүндэтгэл үзүүлэх ба энэ үйл ажиллагаанд ерөнхийлөгч Пакиныг хүрэлцэн ирж тэдний уг гашуунаас хуваалцахыг хүсэж байгаа юм. Гэвч тэрээр энэ үеэр гадаадд хийх айлчлал хийх болсон сөрөг намын гишүүд болон амиа алдагчдын гэр бүлийнхээ дургүйцлээ илэрхийллээ. Латин Америк орнууд хийх ерөнхийлөгчийн айлчлалыг 1 жил хагасын өмнөөс төлөвлөсөн бөгөөд айлчлал хийх өдрийг Перу, Чили, Бразил улсын гадаад харилцааны яамны ажилтнууд зохицуулсан болно гэж ерөнхийлөгчийн тамгын газраас мэдээллээ. Дараагийн мэдээ. Монгол залуус Солонгос улсад бүлэглэн хулгай хийжээ. Солонгос улсын сөүл хотын цагдаагийн газраас тус хотын нутаг дэвсгэрт хулгайн гэмтрэг бүлэглэн үйлцэн монгол залуусын талаарх мэдээллийг олон нийтэд хүргэлээ. Тэдний нэгийг нь садуулж, хоёр иргэнийг нь эрен сурвалжилж байгаа ч тэд өнгөрсөн 2-р сарын 27-ны өдөр сөүл хотын метроны 4-р шугам дүндийн мөн буудлын дамжин өнгөрөх цахилгаан шатаар зорчиж байхдаа Солонгос улсын иргэн 24 настай Ким Бүсгэн гадуур хөдлөсний халаасанд байсан 1 сая вонны үнэ бүхий смарт гаруцыг хулгайсан байна. Тэд хулгай хийхдээ 2 нь хохирогчийн ад тул зогсоод 1 нь тэдний дундуур гараа шуугуулан утас хулгайснаа нь метроны камерт бичигдэн үлджээ. Цагдаагийн ажилтнууд нууц камеруудын бичлэгийг нэгтлэн үзээд тус улсад хууль бусаар амьдардаг Монгол улсын иргэн 27 настай им 26 настай оонор нэрн тодорхойгүй нэгэн залуугийн ил хэрэг үйлдэснийг тогтоосон байна. Улмаар эмийг сөвлөгтийн эмийн дуунг дүүрэгт байхаасд гэрээс нь баривчилсан бол хоёр хамсаат нь өөрсдийнг нь ирэн сурвалжилж байгааг таамаглан Монгол руу бутсан ажээ. Тэд нэг бусудаа бүлэглэн хулгайн гэмт хэрэг үйлцэн тодорхой болсон тул холбогдох хэргийг бүрэн гүйцэл шийдвэрлэхийн тулд эх орнуудгаа бутсан хоёр залуу садуулж Солонгос улсын тал дахь хүлээлгэн өгөх хүсэлтийг Монгол улсын цагдаагийн ерөнхий газарт гаргасан байна. Хэрэв Монгол улс дээрх хүсэлтийг зөвшөөрвөл хулгайн гэмт хэрэг үйлдээд эх орнуудаа бутсан Монгол залуусыг Солонгос улсад эргүүлэн хүргэж хэргийг шүүх юм байна. Дараагийн мэдээ. Сакура цэцгийн баяр Эдууд үүрэгт 10 хоног үргэлжлэнэ. Сөүл хотын төв цэцэрлэгт хөрөглөн болох Эдууд жилбэрийн хавар уламжлал болон зохион байгуулагдаг Сакура цэцгийн баяр нэгтгэдэ бэлэнбэлжээ. Сакура цэцэг энэ жил өмнөх жилийнхээс 7 хоногийн өмнө дэлгэрч 10 хоног үргэлжлэх ба энэ үеэр иргэдийн амралтын зөрүүлэн тооны урлагийн тоглолтууд үзэгслэн соёлын арга хэмжээнүүдийг зохион байгуулах юм байна.
Сагурд эцгийн баярын Идүүд үүрэгт үйлчлэдэг нийтийн дэврийн 24 чиглэлийн автобус уртсан цагаар ажиллан 5-1:20 хооронд үйлчлэх бол Зэзэрлэг төрөлнгийн дэргэдүүр өнгөрдөг 1.7 км урт автомашины замыг 10 хоногийн турш төр хаахаар болсон байна. Валютын ханшимдээ Монгол өнгөний өнөөдрийн ханшаар 1 долларыг 1981 төгрөгөөр худалдан авч 1991 төгрөгөөр худалдаж байна. Солонгост Корей Эксченж банк 1 долларыг 1074 фунтаар худалдан авч 1112 фунтаар худалдаж байна. Цагаар мэдээ. Нутгийн зүүн өмд хэсгэр үлэрх баг зэргийн хурд ундсор нь бус нутгаар багавтар үлдээ хурд ундсорохгүй. Салхи нутгийн баруун хэсгэр баруун өмнөс бус нутгаар баруун хойноос секундэд 5-10 метр, говь талын нутгийн зарим газраас секундэд 12-14 метр хүрч зөөлөн шуруун болон цасан шуурга шуурна. Хөвсөглийн уулархаг нутг болон туул тэрэлжгэлийн сав газраар 1 хэм хүүднээс 4 хэм дулаан, их нуруудын хотор болон Алтайн өвөр говоор 15-20 хэм, бус нутгаар 2-7 хэм дулаан байна. Улаанбаатар хотод багавтар үлтэй хурд ундсарахгүй өдөртөө 3 хэм, шөнөдөө хасах 7 хэм байна. Өдрийн нарын 6:23 мандан 19:37 жаргана. Та бүхэндээ МЖЛ радио Цэгком сайт дээр нийлэгдсэн мэдээлүүдээс танилцууллаа. МЖЛ радио мэдээний алба харилцагт Солонгост 77819-1941, Монголд 77-1941. Мэдээг үнсэн Батуучрийн галсан төвдөн. Арун цахийн мэдээллийн хөтөлбөртөө хамтарч ажилласан Панда Дизайн Студ. Үнэн. Үнэн. Бодит. Бодит. Тэнцвэртэй мэдээллийг МЖЛ радио танд газар дээрээс нь шуурхаа хүргэнэ. МЖЛ. Радио Мэдээ.